Тэгэхээр шин сэргэлтийн бодлогын хүрээнд хэрэгжүүлж байгаа хоёр дахь томоохон төсөл болох Зүүн Баян Ханги чиглэлийн 226 км төмөр замын бүтээн байгуулалт өнөөдөр эхлээд байна. За төмөр зам тавьснаар манай улсын уул уурхай экспорт нэмэгдэх стратегийн чухал ач холбогдолтой юм а. Ханги бомб нэгдснээр төмөр замын өснө нэмэгдэж байгаа ачаар гэлтийн 50% нэвтрэх боломж бүрдэх юм. За мөн уул уурхайн бүтээгдэхүүний тээвэрлэлтийн өртөг тоон тутамдаа 4-8 Америк доллараар буурах тооцоо гараад байна. Монгол улс экспортын шин гарцтай болж байгаа тухай мэдээллээр хөтөлбөр эхэлж байна. Та Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувга Дорногов аймгийн Мандах сумын Хулангийн шанд гэдэг газраас мэдээлж байна. За яг энэ нутгаас энэ цэгээс Зүүн Баян Ханги чиглэлийн одоо төмөр зам тавих ажил эхэлж байна. За өнөөдрөөс төмөр зам тавих төслийн барилга угсралтын ажлыг эхлүүлж байгаа. За ер нь бол төмөр зам барих ашиглах шилжүүлэх эрхийг Mongolian Translayn, Mongolian Trans Logistic нэгдэлд олгосон байна. За тухайн одоо нэгдлийн хувьд бол төмөр замыг барих ажлыг өнөөдрөөс эхлүүлж, за 2022 оны 11-р сард дээд доод суур бүтцийг барьж дуусгах гэсэн чиглэлтэй байна. За 2023 онд бүрэн одоо ашиглалтанд оруулахаар төлөвлөсөн гэж гүйцэтгэгч талууд мэдгэж байгаа юм. За Монгол улсын эрхийн сайд Оюу Эрдэнэ өнөөдөр төслийн нээлтэд оролцож байна. За засгийн газрын хувьд бол одоо Зүүн Баян Ханги чиглэлийн төмөр замыг тавьснаар цаашид экспорт нэг гол гарц бий болно гэж үзэж байгаа. За мөн нүүрс болон коксчхон нүүрс болон за төмрийн хөдрийн экспорт нэмэгдэх, за олон улсын зах зээлд өрсөлдөх одоо боломж нь нэмэгдэнэ гэж талууд үзэж байгаа юм аа. За Ханги мандлын өнөөдрийн бомбт бол гашуун сухад замын үүдийн голд байрлаж байгаа бомб гэсэн үг. За бидний хувьд бол зөвхөн одоо Баян Нуур аймагтай одоо холбогдож Баян Нуурт одоо холбогдлолтой байгаа гангийн компаниудтай холбогддог гэсэн үг. Ер нь одоо манай нүүрс болон одоо тесттэй холбоотой. Одоо бол бид нар бугт 262 км-т байгаа одоо бугт хоттой буюу одоо гангийн гол үйлдвэрлэгчдийн нэг болохын хоттой бидний шууд холбогдож байгаагаараа энэ үл өөрөө одоо олон жилийн хувьд бас манай төр засаг төлөвлөж ирсэн ийм одоо стратегийн шин гарц гэж ер нь бол ойлгож болно. За цаашдаа бид нар бичгийг холбох хэрэгтэй. За цаашлаад ингээд бид нар бүх бомбтуудаа төмөр замаар болон авто замаар холбож чадвал за мөн замын одоо үүдийг бид нар алтан болгохтой хурдны замаар холбож чадвал манай Монгол улсын одоо эдийн засаг тэлнэ. За товчхондоо шин сэргэлтийн одоо бодлогын гол зорилго маш энгийнээр тайлбарлавал Монгол улсын эдийн засгийн багтаамж 40-50 их найд төгрөгл байдаг жилд. Энийг бид нар 150-200 их найд төгрөгт аваачжиж л эдийн засгийн суурь тэлж бид нар нийгмийн одоо босод томоохон зорилтуудаа хийж чадна. Тэм учраас одоо 40-ийн битаныг 200-ийн боошг болгоё гэж би хэлээд байгаа юм тэр. А энэ нь өөрөө шин сэргэлтийн бодлогын одоо гол зүйл юм. Энэ дээр манай иргэн бүхэн аж ахуй нэгж бүхэн хамтдаа байж аж бид нар өмнөө тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэж чадсанаар бараа бүтээгдэхүүний эрэлт нэмэгдэнэ. Ингэжээж бид нар бомбын боомыг тайлна. Хоёр өртөө 6 зэрэглэгтөө тэгээд 3 дугаар зэрэглэлийн уулзвартай одоо ийм байдлаар үл төмөр замыг бол одоо барьж явуулахар бол зураг төсөлтөө бол туссан байгаа. За ирээдүйд ачааны хэмжээ өснө нэмэгдсэн үед зөрлөгийн хооронд дахид зөрлөг байгуулах замаар галт тэрэгний хөдөлгөөний нэвтрүүлэх чадварыг нэмэгдүүлж одоо цаашдаа бол одоо өвчин шатлыг нэмэгдүүлэх юм бүрэн боломжтойгоор зурагсэл нь бол одоо хийгдэт явж байгаа. Кокс нүүрс одоо өнөөдөр үндсэндээ ганцхан бомбтой хараат байгаа. Бид нар тэр юу харах байхгүй. Гашин сухад бомб энэ хангийн төмөр зам ашиглалтанд ороод ирсний дараа бол хоёр дахь бомб нэгдээд эхэлж байна. За 5 дахь Зүүн Баян чиглэлийн төмөр зам одоо ингээд энэ галт тэрэг яваад эхэлж байна. Энийний дараа бол замуу ирээний бомбтоор 5 дахьгоос кокс нүүрс тээвэрлэх 3 дахь гарц гараад ирж байгаа. За өнөөдөр замын өвдөр жишээ нь манай экспорт болон транзитын өдөртөө 14 цуваа гарах ийм одоо төмөр замын технологийн боломжтой. За тэгвэл энэ ачааллыг одоо энэ хоёр бомбтууд одоо хуваалцсна гэсэн үг. Тэгснээр одоо манай одоо хилээр экспорт хийж чадах энэ боломжууд нь 2-3 дахин нэмэгдэнэ гэсэн үг.
За зүүн баян ханги чиглэлийн төмөр замыг ашиглалтанд оруулснаар дотоод 1310 ажлын байр бий болно гэсэн урьдчилсан тооцоог гаргасан байна. За манай улсын хувьд жилд 60 сая тонн нүүрс экспортлогддог. За тухайн нүүрсний 3-ны 1-ийг нь одоо зүүн баян ханги чиглэлийн төмөр замаар тээвэрлэх боломжтой болно гэж тооцож байгаа юм. За үзэгч та бүхэнд Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувга Дорногова аймгийн Мандахсумын нутгаас мэдээлэл өргөлөө. Энэхүү дэд бүтцийн асуудлыг шат дараатай шийдэж байгаа энэ үед уул уурхай олборлолтын хэмжээч нэмэгдэх таатай мэдээ байна.